Оройн өдрийн үзэгчид Улаанбаатарт 20 цаг болсон байна. Бид та бүхэндээ цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаарыг хүргэж бэлэн болоод байна. Анхаарлаа хандуулна. Мэдээнийхэнд та бүхэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчийг танилцуулъя. Олон улсын стандартад нийцсэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах төв ашиглалтанд орлоо. Гэр бүлийн цуцлуулсан өрхийн 70% нь 1-3 хүүхэдтэй байдаг. Хүүхэд гэр бүл салалтын хохирч болсоор байх. Нийслэлчүүд хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг автомашингүй тэмдэглэн өнгөрүүлэх болно. Монгол улсын ерөнхийлөгч нийгмийн өмнө тулгамдж байгаа олон асуудлыг толдон сурагчдын гар зургийн үзэсгэлэн нээлээ. Бүгд найрамдахтад ард улсын дарга эх 7 хоногт Оросын холбооны улсын төрийн төрөд айчил хийх юм байна. За эдгээр болон бусад мэдээллийг бас та бүхэнд өнөөдрийн цагийн үр дээр үзүүлэх болно. Тэгэхээр маргааш хүүхэд бүрийн эрхийг хамгаалах өдөр тохиож байна. Мөн тэдний баярын өдөр. За Монгол улсын ерөнхийлөгч 2019-оос 20 оныг хүүхэд хамгааллын жил болгон зарлаж, энэ дагуу тэдний эрхийн төлөө ажиллаж байна. Тэрээр жил бүр хүүхэд багчуудын дуу хоолойг сонсдог юм уламжилтай. Энэ удаад Монгол улсын ерөнхийлөгчийн ивэлдор Монголын ирээдүй, миний ирээдүй сэдвтэй гар зургийн үзэсгэлэн зохион байгуулж, тэдний санал бодлыг урлагаар дамжуулан хүлээн авсан байна. Сурагчид гар зургаараа бидний нийгмийн өмнө тулгамдж байгаа олон асуудлыг гаргаж тавьжээ. Тэгэхээр Монголын үндэсний музейд гарч байгаа энэхүү гар зургийн уралдаанд хөдөө орон нутгаас 1580 гаруй сурагч бүтээлээ ирүүлснээс шилдэг 300-ыг ийхүү өнөөдөр Монголын үндэсний музейд илгэж байна. За сурагчдын хувьд Монголын өмнө тулгамдж байгаа асуудлуудыг бас өөрсдийнхөө бүтээл шигтгэж өгсөн, мөн Монголоо ирээдүйг нь илүү сайхан өөдрөгөөр төсөөлж зурснаа хэлж байгаа юм. Томчууд бид хэрхэн тоомчргүй амьдралдгийг хүүхдүүд өөрсдийн бүтээлдээ тусгажээ. Тэд томчуудын хинэггүй үйлдэлүүдийг даган дуурайдаг нийгэм байхыг хүсээгүй гэдг нь гар зургаас нь тодорхой харагдаж байсан юм. Сурагчид бүтээлээ ингэж тайлбарлалаа. Ингээд нэг морьтой хөвгт тагч байгаа. Тэгээд дагуур нэг шохрын толгой ингээд явж байгаа зарсан байна. Тэгээд нөгөө морьтой хөвгт өөрийнхөө ирээдүйн хөвлөж бодоод шонхроос хурдан гэдгийг бүр баталсан гэж хэлсэн. Тэгэд Монголын ирээдүйг илүү гоё илүү өнгөлөг байгаас гэж бодсондоо би нэг зургийнхаа илүү өнгөлгөр зарсан байгаа. Манай монголчууд бол нөгөө юм тээж нүүх мөхтэй бол дандаа тэмээ юм уу морой нүүдэг байсан. Одоо харин бол дандаа моцилк юм уу тээврийн хэрэгслээ зүүдэг байсан. Энэ надад бол энэ маш муухай санагдаж байгаа. Тийм учраас би дахиад буцаагаад моройроо тэмээгээрээ зөөхийг хүссээ, харуулахыг хүссээ. Байгалаа цэвэр амтнаа хайрладаг хоггүй тийм сайхан хоттой болохыг хүссэн. Хүмүүст хогийн савнд ирэхгүй газар хаяад амтнаа тийм буугаар ороод тэгээд зүгээр арсыг авахгүй ч тийм бүхэл бүтэн тийм том амтаа гэмтээж байгаа. Тэгээд тэрийг одоо би зургандаа тэгж хийсэн. Хүүхдүүдийн эдгээр бүтээл өнөөгийн бидний нийгмийн тол гэж хэлж болохоор байсан юм. Хүнийг төлөвшүүлэх нэг түлхүүр нь урлаг. Тиймээс хүүхэд бүхэн чөлөө цагаараа урлаг спортоор хичээллэх боломжийг бүрдүүлэхийн төлөө ажиллаж байгааг Монгол улсын ерөнхийлөгч хэлсэн юм. Хүүхдүүд маань тун удахгүй анхны мөсөн ордонтой хөл бөмбөгийн талбайтай мэрэгжлийн дамирчид бэлтгэл хийх бололцоотой 50 метрийн урттай усны спортын зохицолбортой болно. Хүүхэд бүхэн чөлөө цагаараа урлаг спортоор хичээлдэг байгаасаа гэж хүсэж үүний төлөө чармаан ажиллаж байна. Хүүхэд хамгаалал зориулсан төсвийг нэмэгдүүлж, хүүхдийн эсрэг гэмт хэрэг үйлдсэн хүмүүст хуулийн дагуу хариуцлага хүлээлгдэг болохын төлөө мөн чармаан ажиллаж байна. Сурагчдын эдгээр бүтээл 6 дугаар сарын 6-ны өдрийг хүртэл Монголын үндэсний музейд дэлгэхтэй байх юм а. Нийслэлийн сонгон хайрхан дүүрэгт олон улсын стандартад нийцсэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах төв ашиглалтанд орлоо. Монгол улсын ерөнхий сайд хүрээсөх нээлтэнд оролцож цаашид орон нутагт яг ийм 4 төв байгуулна гэсэн юм. Улсын хэмжээнд тэгээс 17 насны 14,000 орчим хүүхэд бий.
Тэдэнд сэргээн засах үйлчилгээ үзүүлэх томоохон төв нэгч байдаггүй байсан. Харин энэ төв ашиглалтанд орсноор өдөрт 500 орчим хүүхдэд хөдөлгөөний хоцрогдлыг арилгах эмчилгээ, амбулаторийн үзлэг, эрт илрүүлэг, сургалт зэрэг цогц үйлчилгээ үзүүлэх юм. Төвд нийтдээ 180 гаруй мэргэжлийн эмч ажилтан эцэгхийн оролцоотойгоор ажиллах юм байна. Хүүхдийн баярын өдрөнд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд сэргээн завсарлах төв одоо ингээд ашиглалтанд орж байна. Энэ бол одоо манай ирээдүйн бас үр хүүхдүүд маань хамгийн их ач тустай тийм ээ. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд маань ч бас имжлүүлэн, совлолт хамрагдан, цус боловсрох ийм сайхан орчин нөхцөл нь бас нэгээр гэсэн ингэж үлдэж байгаад бид нар бүгдээ их баяртай. Цаашдаа бас олон ийм сайхан барилга байгууламжуудыг барьж одоо ашиглалтанд оруулах хэрэгтэй. Нийтдээ 4-5 аймагт бас ийм барилга байгууламжуудыг барихаар бас засгийн газар төлөвлөж байгаа. Тэгээд анхных нь одоо бас ашиглалтанд ороод өнөөдөр баярын өдөр сайхан нээлттэй хийж байгаа баяртай байна да тий. Манай хүмүүс ерөнхийдөө булчингийн судал тэгээд аюун ухаан тэгээд манай хүмүүс булчингийн судалтай болохоор булчингийн судалтын дасгал хөдөлгөөнд дасгал тэгээд хэл яриа аюун ухааны юмд бол яг бүрэн явахаар шийдэгдсэн байна. Тэр болохоор маш их баяртай байна хүүхдийн хувьд. За баярлалаа. Энэ төв байгуулагдаад айгүй хэрэгтэй юм байна. Айгүй юм манай хүүхэд бол одоо хөдөлгөөний бэрхшээлтэй. Тэгээд энэ яг өөртөө тохирсон тоног төхөөрөмж тэгээд бүх юм байна. Үзлээ тэгээд айгүй хэрэгтэй юмнууд нь байна. Тэгээд энийг байгуулсан хүмүүс айгүй баярлсан талархснаа илэрхийлье. Манай хүүхэд болохоор одоо зүгээр аюун ухааны зүгээр мөртлөө гар хөөлийн ийм хөдөлгөөний бэрхшээлтэй. Тэгээд байнгын ингээд тэрэгцэр дээр төрж явдаг байхгүй. Энэ төвийг бүгд найрамдах Хятад ард улсын засгийн газрын 35 сая Америк долларын буцалтгүй тусламжийн хөрөнгөөр 2 жил гаруй хугацаанд барьжээ. Энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн төв ашиглалтанд орсноор өдөрт 250 хүүхдэд амбулатороор үзлэг хийх, онцлогоо шинжилгээ одоо хийх юм одоо хүчин чадалтай. За мөн бас 250 хүүхдийг хэвдэн одоо эмчилүүлэх, нөхөн одоо сэргээх, чиглэлийн одоо эмчилгээ одоо үзүүлэх юм одоо хүчин чадалтай төв бол ашиглалтанд орж байгаа. Ингээд Монгол улсын засгийн газрын шийдвэрээр хөгжлийн бэрхшээлтэй хүний асуудал хариуцсан агентлагийн дэргэд харьяанд бол энэ төвийг ажиллуулахаар шийдвэр болго гаргасан. Ингээд өнөөдөр төв маань бүрэн одоо хүчин чадлаар үйл ажиллагаагаа эхлүүлж байгаа. Хүүхдийн баярын өмнө одоо бас энэ хөгжлийн төв ашиглалтанд орж үйл ажиллагаагаа эхлүүлж байгаа нь онцлогтой гэж бол үзэж байна. Төвийн үйл ажиллагаа нь хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерхий газрын харьяа ажиллах юм байна. Нийгмийг зөв-зөвхт чиглүүлэхэд эхчүүдийн үүрэг оролцсон өндөр байдаг. За тэдний төлөөлөл болсон мянган ээж өнөөдөр төрийн ордонд чуулж бодлого шийдвэр гаргагчдад дуу хоолойгон хүргэлээ. Гэрээ эзэгтэй хүн өөр хүүхдээ хэрхэн зөв хүмүүжүүлэхээс гэрийнхээ өнгө цаашлаад улс орны хөгжлөгч тодорхойлно. Нийслэлийн нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбоо энэхүү улс орондоо хийж бүтээсэн зүйлдээ ээжүүдээ жил бүр хүлээн авч саналыг нь сонсдог байна. Хүчирхээлтэй тэмцэх энэ юунд бол бас жоохон хуулиа чангатгаж, жоохон энийг бас жоохон хэвшүүлж ингэж өгвөл бас зүгээр юм болоо гэж миний хувьд бодож байна. Тэгээд хүүхдүүд маань нэг амьдрал нь хүний дундаж хэмжээнд тэгээд ажил амьдрал аваа явж байгаа сайхан одоо тийм л улсуудыг хараад одоо их хүний сэтгэл амар амгалан явдаг юм да. Өөр хүүхдтэй л сайн хүмүүжүүлэх бидний хамгийн бас гол үүрэг. Ажил албахаас илүү ээж нар өөр хүүхдээ сайхан хүмүүжүүлж өсгөх хамгийн чухал. Тэгээ нийгэмд аягүй сайхан үнний имийг түгээж сайхан имийг дүлгэрүүл түгэлж авах хэрэгтэй ээж нар. Сайн хань гэдэг чинь бас хүнийг өөдөн татнаа. Хань ижлээ хайрлж. Одоо энэ залуучуудад хэлэхэд бол ер нь хайрлсан ханиа эрэгтэй ч өг эмэгтэй ч өг сайхан хайрлж явж явах хэрэгтэй. Сайхан хүндлэр сайхан авч явж өр хүүхдээ өөдөн татаж хүүхэдтэй бол муухай юм дуулахгүй байх хэрэгтэй. Улсын их хурл түүхэндээ анх удаа 13 эмэгтэй гишүүнтэй ажиллаж байна. Тэд охид эмэгтэйчүүд гэр бүлийн эрх ашигыг хамгаалсан хууль эрх зүйн орчин бүрдүүлэхэд анхаарч ажиллаж байгааг хэллээ. Ялангуяа ногоон бодлого нь их хурцыг дэмжсэн суурь бодлого гэлээ. Саяхан одоо ус бохирдуулсны төлбөрийн тухай хууль батлагдсан. Энэ хуулийн төслийг эхлээ ажлын хэсгээр ахлаад ингээ батлуулсан байгаа. Тэгэхээр энэ бол бид нар хойч үеийн одоо хүүхдүүдэд оруулж байгаа том хөрөнгө оруулалт байгаа. Тэгээд 130 м сая куб ус одоо гол горх руу бохирдож ингэж орж байгаа нь өнөөдөр багасаад ирэхээр өнөөдөр бидний одоо хүүхдүүдийн тэр эрүүл орчинд бас оруулж байгаа том хувь нэмэр.
Энэ өдөр төрийн ордон цугласан ээж нарын төлөөллөөс 13 нь хийж бүтээснээ үнэлүүлж нийслэлийн нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны хүндэт өргөмжлөлөөр шагнууллаа. Цагийн үрд үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Тэгэхээр улсын хурал автотээврийн тухай хуулийг шинжилэн найруулахаар болоод байна. Цаашдаа автотээврийн салбарын хяналтыг сайжруулах, нэгдсэн удирдлага зохицуулалтаар хангахад чиглэсэн хууль эргэцсэн орчныг бүрдүүлэх саналыг засгийн газар улсын хуралд гаргаад байна. Засгийн газрын боловсруулсан хуулийн төслөөр бол автотээврийн салбарын хөгжлийн бодлого зохицуулалтын чиглэлээр орон нутагт тодорхой эрх мэдлийг олгох, тулгамдсан асуудлуудаа биедаан шийдвэрлэж байх боломжийг олох саналыг улсын хурлд гаргаад байна. Харин автотээврийн ослын нэг гол шалтгаан нь баруун зүүн талдаа жолооны хүрттэй автомашинууд замын хөдөлгөөнд зэрэгцэн оролцдог байдлаас хамааралтай. Тиймээс буруу талдаа жолооны хүрттэй автомашиныг замын хөдөлгөөнд оролцуулахдаа тодорхой хязгаарлалтыг тогтооё гэсэн саналыг улсын хурлын гишүүн болорчлон гаргалаа. Одоо 60% баруун талдаа 40% зүүн талдаа гэж ярьж байна л да. Эхний ээлжийн нийслэлдээ зохицуулт хиймээр байна. Хөдөө орон нутгатаа бол одоо тэр малын мэлчээрт буруу өрөвтэй машин унаад явж ирсэн чинь яах вэ? Хүрдний байрлалын хувьд хуулийн дээр бид нэр тодорхой хугацаанд нас эхлээд энийг бүртгэж авахгүй байя гэсэн ийм зохицуулт оруулсан. Бусад улсуудын хувьд аваад үзэхдээ эсвэл импортыг тас хоригддог, эсвэл номер дугаар олгодгүй, эсвэл өндөр татвартай байхаар ингэж зохицуулагдсан байдаг. Харин уул уурхайн тээвэрлэлтэй холбогдох харилцааг тусгай журмаар зохицуулж байх шаардлага үүсэж байгааг улсын хурлын зарим гишүүн сануулж байна. Бас автотээврийн дэд бүтцийг бүрдүүлэх, осол гарахгүй байхад чиглэсэн зохицуултуудыг хийх саналыг ч гишүүд гаргалаа. Нэг үеийн хотод энэ хот хоорондын зорчигч тээвэр, нийтийн тээвэрт бол нэлээд одоо дэвшилтэй зүйлүүд гарсан бий болсон. Гэтэл энэ зам дагах дэд бүтцийн асуудал шийдэгдээгүй яваад байдаг. Автобусны замын зогсоолууд, нөгөөдгөө жорлон нойлын асуудлууд байж байдаг. Энийг одоо шийдэгдээгүй. Манайх бол одоо ингээд энэ бусад орнуудаас хуучин дугуй их оруулж ирдэг. За энэ үлбээр одоо ингээд хуурамч байдлаар их завсар үйлчилгээ хийгдчихсэн иймэрхүү дугуйнууд оруулж ирснээс болоод замд бол аваар осол маш их гардаг. Энтэй холбогдсон зүйл заалт энэ бусад юмнуудыг бас нэлээд наривчлах хэрэгтэй байхаа. Харин стандартад нийцэхгүй бас эвдрэл гэмтэлтэй бусад шаардлага нөхцөлийг хангаагүй тээврийн хэрэгслийг бүрдэхгүй байх заалтыг хуулийн төсөл тусгасан байна. Улсын хурал автотээврийн тухай хуулийн төслийн хэлсвэлгийг үргэлжлүүлэх юм. Монгол Улсын ерөнхий сайдын 52 дугаар захирамжаар байгуулсан урт хугацааны хөгжлийн бодлого боловсруулах ажлын хэсгийн 2 дахь хурал боллоо. Нийгмийн эдийн засгийг 2040 он хүртэл 3 үе шаттайгаар хөгжүүлэхэд салбар бүрийн төлөвлөгөө чухал юм. Хөгжлийн бодлогыг сайн төр Монгол хүн Монголын баялаг гэж тодорхойлсон байна. Манай улс сүүлийн 27 жил хөгжлийн тодорхой бодлого нэгдсэн ойлголтгүй явж ирсэн гэдгийг зарим судлаачид хэлдэг. Тэгвэл эх 10 жилийн хугацаанд эдийн засгийн доктортой хөгжлийг бий болгоход эхний ээлжинд гадны хөрөнгө оруулагчдыг татах, дэд бүтцийн салбарыг нэн тэргуунд хөгжүүлэх зорилт төвшүүлсэн байна. Хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэхдээ төсөвт дарамт учруулахгүйгээр баялагын сангаас шаардлагатай төслүүдэд хөрөнгө оруулах шаардлагатай гэдгийг ажлын хэсгийн үзлээ. Тэгэхээр улсын төсвөөс гаднах их усрэг гэхээр одоо тэр нэг Катар одоо энэ Казахстан өдөрч нь бол тэр нөгөө баялагын санал байгаа шүү дээ. Одоо нэг үрлэл дэд бүтцэд ирэх одоо 20-25 жил хэдэн их 80 төгрөгийн одоо дэд бүтцийг их усрэг байгаа. Тэрнийг бид нэр хэдэн үеийг нь улсын төсвөөс хэдэн үеийг нь гадаадын зээл тусламжаас шийдэх нэг ийм асуулт. Хөрөнгө оруулалтын нэг 4% дэд бүтцийнх нь бол тэрнээс бага хэмжээний байгаа. Тэгэхээр энэ дээр дэд бүтцээр бол төр үеийн хвшлийн түншлэл ялангуяа нөгөө зөвхөн нөгөө барьж байгуулах биш концесс биш зөвхөн бариад ашиглаад шилжүүлэх тэр концессийн төрөл нь бол төсөвт ачаалт үзүүлэхгүй тэр концесс нь бол илүү гэж үзэж байгаа. Түүнчлэн эх 25 жилд эдийн засгийн тэргүүлэх 5 салбарыг хэрхэн хөгжүүлэх чиглэлд анхаарах ёстойг засгийн газар хэрэглэх газрын дарга санууллаа. Жишээ нь байгаль дээлтэй аялал жуулчлал, хөдөө аж ахуй, эрчим хүч, дэд бүтцийн салбарыг хөгжүүлэх саналуудыг гаргаад байна. Цаашдаа бид нэр ямар хамтын үнэт зүйл гарахын тэрэндээ хүрэхийн тулд бид нэр юуг төлөвлөх юм? Тэр төлөвлөгөөнд хүрэхийн тулд ямар бүтцтэй ажиллах юм? Тэрний тулд бид нэр ямар одоо хөрөнгийн их усрыг гаднаас болон дотооддоо босгох юм гэдэг ийм системчилсэн одоо зүйл рүү орох хэрэгтэй. Тэгээд энийг бол бид нар анх удаа
одоо яг хэвтээ цаасандаа гэдэг нь үндсэндээ бид нар олон улсын одоо байгууллагуудын нийтлэг ашигладаг дизайн документ гэдэг баримтч байдаг. Тэр баримтчгуудын одоо нийтлэг загвараар одоо хийж үзэхэр болж байгаа. Тэгээд ажлын хэсгийн Орос улбаны улс бүгд найрамдах Хятад ард улс бүгд найрамдах Солонгос улсын хөгжлийн бодлогыг судалж байна. Эдийн засгийн доктортой байдлаа хадгалж бусад улс орны хөгжлийн бодлоготой уялдуулснаар ойрын 10 жил тавьсан зорилттой хүрэхэд чухал хөшүүрэг болно гэж үзэж байна. Манай улсад банкны салбар үүсэж өгдсөний 95 жилийн ойны төрөдө тохиож байна. Банкны салбарын нийт хөрөнгө 34 их найдад төгрөг төрсөн. За энэ нь манай улсын 1 жилийн дотоодын нийт бүтээгдэхүүнээс давсан үзүүлэлт юм байна. Өнгөрсөн 2018 онд манай эдийн засгийн өсөлтөө 6.9%-тэй гарсан. Харин энэ оны эхний улиралд эдийн засгийн өсөлттэй дотоодын нийт бүтээгдэхүүнийг харьцуулбал 8% хүрчээ. Энэ нь эдийн засаг доктортой өсөж байгаа нэг үзүүлэлт. Үүнд төв банкны мөнгөний удлага болон банкны салбарын гүйцэтгэж байгаа үүрэг тодорхой хэмжээнд нөлөөлж байна гэж салбарынхан тодтоглоо. Одоо сүүлийн 3 жил бол эдийн засаг бол буурчсан бол одоо бүр өнөөдөр нэлээд өндөр өсөлттэй байна. За энэ өсөлт маань цаашаа улам нэмэгдэх хандлагатай байна гэдгийг сая сүүлийн 3 сарын статистик мэдээ бол харуулж байгаа. За ханш бол сүүлийн бас 2 жил бол ер нь нэг савлага огцон савлага гараагүй. Тэгэхээр энэ маань өөрөө эдийн засаг одоо макро эдийн засгийн орчин бол доктортой байгааг бол харуулж байгаа нэг үзүүлэлт. Одоо энэ докторцсон байдлыг цааш нь илүү их удаан хугацаанд хадгалах нь бол бас бидний дараагийн зорилт болж байна да. Өнөөдрийн байдлаар банкны системээс гарч байгаа нийт зээлийн 30-аас 40% нь хэрэглээнд 50-аас 60% нь бизнест зориулсан байдаг. Инфляц 8%-аас хэтрэхгүй бодлогын түвшинд докторцсон зэрэг төв банкны бодлого эерэг нөлөө үзүүлж байгааг зарим шинжээчид хэлж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас жил бүрийн 5 дугаар сарын 31-нийг дэлхийн тамхигүй өдөр болгон зарласан. Энэ өдөр тамхины хэрэглээ болоод тамхины утаанаас үүдсэн хор хөнөөл, экологи, эдийн засгийн гамшигаас хойч үеийнхнийг хамгаалахад чиглэгддэг байна. Жил бүр манай гаригийн 6 сая орчим хүн нас орж байгаагаас за 1000 гаруй дам тамхиталтын нөлөөлөөс үүдсэн байна. Хэрвээ байдал энэ хэвээрээ үргэлжлэх юм бол 2030 онд энэ тоо 8 сая хүрэх юм. Тиймээс тамхины хэрэглэнээс татгалзахыг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас анхааруулж байна. Тухайлх юм бол 30-аас 35 наснда тамхин хайсан хүмүүс хизээч тамхи татаж байгаагүй хүмүүстэй адилхан насалдаг гэдгийг эрдэмтэд баталсан байгаа юм аа. За тэгэхээр манай улсын 5 гэр бүл тутмын нэг нь салсан байдаг. Гэтэл гэр бүлийн цуцуулсан өргөхийн 70% нь тэгээс 15 насны 1-ээс 3 хүүхэдтэй байдаг байна. Өөрөөр хэлэх юм бол гэр бүлийн салалт улс орны ирээдүйд тэр дундаа хүүхэд багчуудад хамгийн том хохирол учруулж байгаа асуудлыг бид өнөөдөр хөндөж сурвалж байлаа. Гэр бүл салалт зөвхөн хоёр хүний хоорондын асуудал биш ээ. Эцэг эхийн салалт хүүхдийн дал тухамсарт, хэрцгий догшин авир, эсвэл дуугүй өөртөө итгэлгүй гэсэн хоёр хэлбэрээр насан туршид нь хадгалагддаг байна. Өөрөөр хэлбэл хүүхэд хүчирхийлэгч эсвэл хүчирхийллийн золиос болох эрсдлийг эхлүүлдэг гэсэн үг юм а. Хүүхэд эргээд өсвөр наснд очихдоо мөн эргээд насанд хүрээд өөрөө гэр бүл зохиохдоо алдаа гаргаж эхэлдэг. Энэ алдаа нь юу байдаг вэхээр хүүхэд гэр бүлийнхээ орчноос загварыг харж, загвар үлгэр дуураилыг харж өсдөг. Ээж аав хоёрын зөрчил маргалдааныг ийм үед яаж шийдвэрлэдэг юм бэ гэдгийг үлгэр загвар байхгүй болно гэсэн. Түүнчлэн гэмт хэрэг татагдж байгаа өсвөр насны хүүхдүүдийн дийлэнх хувь нь мөн өсвөр наснда жирэмслэж байгаа охтын олонх нь гэр бүл салсан айлын хүүхдүүд байгааг судлаачид хэлж байна. Хүүхэд гэмт хэрэгт татагдах үндсэн шалтгаан нь гэр бүлийн тааламжгүй орчин байдаг. Эцэг эхийн харилцаа тааламжгүй байгааг мэдэрсэн хүүхдийн гомдол уур уцаар нэмэгдэж ганцаардлаас зайлсхийхийн тулд эрсдэлт зан үйлд татагддаг байна. За жил тэр нь дунджаар Монгол Улсын хэмжээд нэг
500-аас 1000 орчим хүүхэд гэмтрэгт холбогдсон шалгагдж байгаа ийм зүйл байгаа. Тэгэхээр гэмтрэг үйлдэж байгаа хүүхдүүдийн ар гэрийн нөхцөл байдлыг судлан үзэхэд гэр бүл салсан, гэр бүлийн хүчирхийлэлтэй харилцаатай, эцэгхийн хувьд бол архитан зогтуурдаг, хүүхдээ үл хайхардаг, хүүхдээ асран хамгаалдаггүй, хүүхдээ хараан хяналт тавьдаггүй ийм эцэгчүүдийн хүүхдүүд нь улмаар одоо гэмтрэг үйлдэх, гэмтрэгт холбогдох ийм асуудал буурахгүй байгаа ийм зүйл байгаа. Гэр бүл салсан тохиолдолд эцэг эхчүүд аавыг нь эсвэл ээжийг нь өөр хэн нэгнийг үзий ядуулж эхэлдэг. Энд бол тухайн хүүснийг үзий ядах, нийгмийг үзий ядах төлөвшлийг өгч байгаа хэрэг юм. Өндөр хөгжилтэй оронд хүүхдийн хүмүүжилд бүх нийтээр анхаардаг. Манай улсын 3 хүн тутмын нэг нь хүүхэд. Гэтэл тэд хүүхэд ахуй насндаа гэр бүлийн хүмүүжлийг олж авч чадахгүй байна. Хэдэн жилийн дараах Монголын дүр төрх өнөөдрийн эцэг эхчүүд, томчууд та бүхнээс шалтгаална гэдгийг судлаачид сануулж байна. Гэмтэл суваг судлалын үндэсний төвөө хүний биеийн эд иргэдний зургийг бодит байдлаар нь хэвлэдэг хамгийн сүүлийн үеийн шин технологиг нэвтрүүллээ. Ингэснээр хагалгааг бодит загвар дээр урьдчилан хийж эрсдлийг бууруулах боломжтой болж байна. Дэвшилтэт технологийн тусламжтайгаар хүний биеийн эд эрхтнийг орлуулж болох үс материал ашиглан олон улсын жишгт нийцсэн онцлогоо эмчилгээг нэвтрүүлэх боломжтой. Ингэснээр үйлчлүүлэгчийн гэмтлийн онцлогт тохирсон хамгийн үр дүнтэй мэс заслын аргыг сонгож эмнэлгийн ачааллыг бууруулах, мэс заслын явцад гарах эрсдэл хүндрэлийг мөн багасгах давуу талтай. Вирус буюу одоо тахилттай хүнийг одоо ингээ гаргаад ирсэн компьютер томографоос. За одоо энэ дээр одоо ясыг тайрах буюу тэгшлэх одоо мэсэл хийгдэхэд өмнөх өдөр нь өмнөх үед нь болохоор ялтар шуург юм бүгдийг тааруулаад мэслийг хийгээд ингээд ороход бол илүү эрсдэлгүй хагалгааны чанар их сайн дээшлэх юм технологиуд байгаа. Энэ ямар ач холбогдолтой гэхээр зэрэг тухайн одоо хүүхдийг нэгдүгээр тал тахир дутуу болохоос хөдөлмөрийн чадвар алдалтаас нь сэргийлэх, хоёрдугаарт бол бас гоо сайхны асуудал те дандаа доглоод хүмүүжин яваад авах хэцүү, майг яваад авах хэцүү. Энээс бол одоо сэргийлнэ гэдээ бол маш том тийм чухал ач холбогдолтой ажил болсон. Түүнчлэн оюутан болон дадлагжигч эмч нарын ур чадварыг дээшлүүлэх тустайгч эмчнэр хэлсэн юм а. Сүүлийн жилүүдэд төрөлхийн үе мөч тулгуур эрхтний эмгэгтэй хүүхдийн тоо нэмэгдэх болсон. Гэтэл эцэг эхчүүд энэ асуудлыг анзааралгүй өнгөрөөснөөр өвчин даамжирч хөгжлийн бэрхшээлтэй болох эрсдэл үүсдэг. Тиймээс гэмтэл согог судлалын үндэсний төвийн эмчнэр хөдөө орон нутгийн эмнэлгүүдэд очиж согог засах хагалгаа хийж байна. Харин тус эмнэлэг 3 хэмжээст хэвлэгч төхөөрөмжтэй болсноор энэ мэтчлэн хугацаа зарцуулдаг хагалгаануудыг урьдчилан төлөвлөж эрсдлийг бууруулах боломж инхүү бүрджээ. Гэмтэл согог судлалын үндэсний төвийн тогтчлт үйлчилгээ Таван богд интернэшнл компани олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрөд зориулж хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн төрөх тасгийг тогтчуулжээ. Эхний 4 сарын байдлаар улсын хэмжээнд 25 мянган хүүхэд мэндэлсэн байна. Хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн төрөх тасгийн ээжүүд бүртгэлийн хэсгийг тогтчуулснаар бие тулгуур ээжүүд болоод эрүүл мэндийн ажилтнуудад аль алинд нь 5 тухтай орчим бүрдэж чадлаа гэж эмнэлгийнхэн ярьж байлаа. Одоо төрөлт бол нэлээд өндөр байлаа. 12,700 гаруй хүүхэд төрсөн. За энэтэй холбоотойгоор ч тусламж үйлчилгээний цар хүрээ нэмэгдэж байна. Тусламж үйлчилгээнд дээр тодорхой хэмжээний таатай орчин бий болно гэдэг маань одоо хүмүүсийн одоо 5 тух за дээрэс нь үйлчлүүлэгч болон үйлчилж байгаа эмнэлгийн ажилчдын бас нэг санаа сэтгэлийн дэмжлэг болж байгаа гэдэг итгэлтэй байна. Манай хоёр охин их нэлхээс төрсэн. Тэгээд Mami Poco брэндтэйгээ хамтраад тогтчлтын үйл ажиллагаанд хамтдаа оролцлоо. Тэгээд яг Mami Poco брэндийн хувьдлаараа манай хоёр охин гэсэн эргэлтэй миний маш дуртай брэнд байгаа. Энэ хэсгийгээ тэгээ гоё тогтчлаад өгч байгаа нь бол ээжүүдийн хувьд за эмчнэрийн манд ч гэсэн хувьд бол нэлээд гоё зүйл болж байна. Энэ танхимын тогтчлтоос гадна ээжүүдийн дотны туслагч Mami Poco брэндийнхэн 2014 онд тус төвийн амбулаторийн танхим, 2016 онд амгалан амаржих төвийн эргэлт, амбулатор, хүлээн авахын 3 танхимыг мөн адил тогтчуулж биелэг барьжээ.
Манай улсын өсвөр насны хүүхдүүдийн 12% нь таргалтай гэсэн судалгаа гарсан байна. За үүнд нөлөөлөж байгаа гол хүчин зүйл нь хөдөлгөөний дутагдал юм. Учир нь хүүхдүүдэд чөлөөтэй гүйж харайх спортоор хичээлэх орчин дутмаг байдаг. За тиймээс бид сургуулиудын спорт заалны асуудлаар иргэн сурвалж яллаа. Шинэ заалны барилгын ажил өрнөж байна. Энэ бол өнгөрсөн 2018 онд нийслэл барихаар төлөвлөж ажлыг нэхлүүлсэн 3 сургуулийн нэг юм. 48 дугаар сургууль өөрийн спорт заалтайж хүүхдийн биеийн тамирын хичээл орохоос илүүтэй хичээлийн цагийн хуваарлалтанд багш нар толгой гашгадаг тухайгаа ярьж байлаа. Хөндрөл бэрхшээл байлгүй яг тий. Одоо энд чи 11 дугаар ангид 6 дугаар ангид орчих ч л одоо тэгээ хэцүү шүү дээ. 6 дугаар ангид стандартын дагуу сагс бөмбөгийн хичээл орох гэж байхад дунд ангиудад одоо хөнгөн атлетикийн хичээл орох гэж энэ хоёрын хооронд асар их юу гарч ирлээ яах вэ? Тэгээ бид нэр одоо нэг зааланда бололцоогоор стандартын дагуу хичээл номоо сургалтаа явуулж байна да. За өнгөрсөн намар бид энэ тухай сурвалжилж байсан. Тухайн үед нийслэлийн боловсролын газраас тодруулснаар бол 48 дугаар сургууль эх сард биш өнгөрсөн онд шин заалтаа болох байлаа. 18 онд багтаад бол энэ 3 сургуулийн одоо спорт заалны ажил бол баригдаж дуусгаар байгаа. Баян зүрх дүүрэгтүүд 48 дугаар сургуулийн спорт заалны барилга байгаа юм байна. Мөн 88 дугаар сургуулийн спорт заалны өртгөлийн барилга байгаа юм байна. Нэг нь 1-р хороо, нэг нь 11-р хороон дээр. 2-3 ангиаранч болов нийлүүлээд хичээл орох боломжгүй нөхцөл байдал хамгийн хүнд нийслэлийн нэг сургууль бол 71-р сургууль. За энэ сургуулиас бид 2 жилийн өмнө сурвалжилж байсан өнөөдөр ч нөхцөл байдал хэвээр байгаа юм байна. Архивын материалаас одоо үзүүлье. Бидний зогсож байгаа энэ хэсэг бол 71-р сургуулийн биеийн тамирын заалыг оруулдаг хэсэг гэсэн үг. За нэг үгээр хэлбэл энэ сургуульд зориултын одоо биеийн тамирын заал танхим байхгүй учраас энэ хонгод 2-3 ангийг зогсоож биеийн тамирын хичээл ордог гэсэн мэдээллийг багш нар нь өгч байгаамаа. За мөн түүнчлэн зарим нөхцөлд яг энэ үүднийхээ хэсэгт сагсны шийд зоосон. За энд бол биеийн тамирын ялангуяа одоо сагсны хичээл орох нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор ийм байдлаар одоо хичээл орж байгаа юм байна. Хэрэгцээ бол яг заал бол одоо жоохон томсгож байх шаардлагатай асуудал бол бий. Ер нь бол заалгүй газар ер нь баг одоо байхгүй болоод байгаа шүү дээ. Ер нь бол их бага хэмжээний заалуудтай байгаа. Одоо 71-р сургууль дээр спорт залтаа өргөсгөл барина. 71-р сургууль спорт заалгүй байна. 71 одоо улсын сүлээр мөнгө тавигдсан. Одоо тэнд зарлагдах шатнд явж байгаа. Зуны амралт дуусч хичээлийг хэлэхэд заалтай сургуульд шилжүүлж өгөөч гэдэг гуйлд хүүхдээсээ нэг бус удаа авч байснаа эцэг эхчүүд нуусангүй. За ирэх намарч зарим сурагч спорт заалтай сургууль руу шилжүүлж өгөхийг ээж аваасаа гуйхыг үгүйсэхгүй. Учир нь тендер зарлаж шалгаруулах гэсээр байтал өнөө жил төлөвлөсөн ажил жил дамнаж сунжирч байгааг 48 дугаар сургуулийн жишээ харуулж байгаа юм а. За өнөө жил нийслэлд дахиад 5 сургуулийг заалтай болгохоор төлөвлөж байна. Өнөөдрийн байдлаар төлөвлөсөн 5 заалны ажил тендерийн шатанд явж байна. Малын арьс ширний үн удахгүй өснө гэсэн таатай мэдээллийг хүнсгүүд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамнаас өгч байна. Манай улс Оросын холбооны улс руу давсалсан арьс нэхийг худалдаалах гэрээнд гарын үсэг сурсан байна. Энэ тухай мэдээллийг хөдөө аж ахуйн болонд онцлон хүргэх гэж байна. Ингээд Сүхбаатар мэдээллийг өгөхөд бэлэн болоод байна. Ямар шинэ мэдээлэл вэ Сүхбаатар? Яг өнөөдөр 4 цагийн үедээ хүнсгүүд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамнаас Малын ерөнхий газрын энэ арьс ширийг өнөөдөр Оросын холбооны улс руу гаргах ийм хилцээрт гарын үсэг зурлаа. Энэ бол зөвхөн хууль эрх зүйн хүрээнд хийгдэж байгаа ажил. Одоо бид нэр энэ харагдаж байгаа арьс ширээ Оросын холбооны улс руу гаргана. Гэхдээ сая давсалсан буюу одоо энэ хагас боловсруулсан гэдэг гэж байгаа. Биднэрт бол яг өнөөдөр арьс ширээг гүйцэд боловсруулах үйлдвэр одоохондоо байхгүй байгаа. Тийм учраас бид нар давслаад тэрийг арьсаа гаргахын боломж одоо бүрдэж байгаа. Ер нь малчтын хувьд бол ер нь ноолуураас дутхгүй одоо энэ махнаас дутхгүй ашиг авах боломж бол одоо арьс ширэнд бол байдаг. Гэтэл одоо арьс шир өнөөдөр нэг бохны үнж хүрэхгүй байна гэдэг байнга шүүмжлэлтэй яригддаг шүү дээ. Ерөө одоо бол бид нар хятад руу одоо урд гүшрүү бол тодорхой хэмжээнд гаргаж байгаа. За Яванда цаашлаад бол Оросын холбооны улс руу бид нар ингээд гаргаж эхлэх нэ гэдэг мэдэж байгаа. Тэгээ бид нар бас яг Оросын холбооны улсын албаны хүнээс бол тодорхой одоо мэдээлэл авсан байгаа. Яг бид нар хизээнээс эхлээд энэ арьс ширийг Оросын холбооны улс руу хойд гүшрүүгээ гаргаж эхлэх вэ гэсэн юм мэдээлэл авсан. Одоо албаны хүний яриаг хүргэе. Федерацийн Монголын өнгөрсөн өдрүүдэд хоёр улсын засгийн газрын төлөөлөгчид уулзаж хэд хэдэн чухал асуудлуудыг хэлэлцэн баталгаажууллаа. Монгол улсын мал эмнэлгийн үйлчилгээг бэхжүүлэх, малын бүтээгдэхүүн тавих, эрүүл ахуйн хяналтыг сайжруулахад хамтарч ажиллахаар болж байна. Энэ ажлын хүрээнд Монгол улсаас Оросын холбооны улс руу хагас боловсруулсан арьс ширийг гаргахаар болж байна.
Хүсвэл яг өнөөдрөөс энэ худалдааг эхлүүлж болох юм аа. Одоо сая Орос албанаас албаны хүн ярьж байна. Маргаашнаас магадгүй бид нар хойд улс руугаа ингээд энэ арьс ширийг гаргах одоо боломжтой бүрдэж байна гэдэг ч байгаа. Ер нь бол арьс ширээр бол бид нар хувцас хийдгийг одоо нэхий одоо энэ савх хийдгийг бол бид сайн мэднэ. Гэхдээ арьс ширийг цааш илүү сайн боловсруулах юм бол цавуу хийж гэн. Дээр нь одоо гоо сайхны бүтээгдэхүүн хийж гэн. Мөн одоо энэ чихэр бидний иддэг одоо тэр чихэр байдаг шүү дээ тийм ээ. Тэр чихрийг хүртэл хийхэд энэ арьс ширний бүтээгдэхүүнээс оруулдаг одоо тодорхой хэмжээний найрлах гэдэг. Энэ тэгэхээр энэ бол дэлхийд одоо их хэмжээний юм үнэтэй л одоо бүтээгдэхүүн л дээ. Зүгээр одоо энэ боловсруулсан энэ арьсыг ингээд боловсруулсан байгаа. Энэ арьсыг олон улсын зах зээлд гаргахад өнөөдөр $200 баг $300 явагдаж байгаа. Гэхдээ чанартай чанаргүйгээр нь бас шалтгаална. Энэ дээр бол малчтын хариуцлага одоо яригдаж байгаа. Ер нь бол өнгөрсөн жилээс эхлээ мал амтны эрүүл мэндийн тухай хууль хэрэгжиж эхэлсэн. Монгол малын генетик нөөцийн тухай хууль бас хэрэгжиж байна. Энэ хуулийн гол зорилго бол бид нар малынхаа түүхэн эдийг олон улсын зах зээлд гаргах. Тэгэхээр тэрнээс өмнө бид эхлээд манай малын бүтээгдэхүүн бол эрүүл бас олон улсын одоо энэ шаардлага хангасан бүтээгдэхүүн гэдгийг л баталгаажуулах юм зорилготой явж байгаа. Одоо энэ тухай яриаг хүргэе. Ер нь бол малын эмнэлгийн ерөнхий газрын гол үүрэг бол энэ худалдааны чөлөөт байдлыг хангах гол бас үүрэг байдаг. Тэгэхээр харилцсан малын эмнэлгийн байгууллагууд тухайн орноос экспортлж байгаа мал амтын түүний гаралтай бүтээгдэхүүнийг эрүүл гэдгийг тодорхойлж нөхцөл болцоог нь тохирж гэрчлэхийг тохирох явдал байдаг. За урд болсон бүгд найрамд Казахстан улсын төлөөлөгчд Монгол улсад айлчилсан байсан. Казахстан улсад мал амтны гаралтай бүтээгдэхүүн экспортлох. За Казахстан улсаас одоо бидний уламжлалт алатаа хүргэдэг импортоор оруулах. За бусад одоо чиглэлээр дамжин өнгөрүүлэх ийм асуудлыг урьдчилсан бид тохиролцсон байсан. За Парис хотноо бас энэ талаар уулзалт хийж одоо гэрчлэгээнүүдийг бас эзэлсэн тохирч гарын үсгс зорсон байж байгаа. Хууль эрх зүйн орчны хувьд бол иймэрхүү боломжууд одоо бүрдэж байна. Одоо цаана бид нар малчтын хувьд бол бас хариуцлагатай болж байгаа. Энд нэг мэдээлэл хэлэхэд 10 арьс одоо энэ арьс ширний боловсруулах үйлдвэрөөр үйлдвэрт ирэхэд 7 гэмтэлтэй. Өөрөөр хэлбэл манай улсад жилд 15 сая орчим арьс одоо нэхий бэлтгэж байгаа. Тэрнээ 70 орчим хувийн гэмтэлтэй байна гэсэн юм мэдээлэл гарч. Энэ гэмтлээс урьдчилан сэргийлэхийн тулд малчид өөрсдөө хариуцлагатай байх хэрэгтэй болж байна. Ингэснээр бид нар малынхаа түүхэн эдийг өндөр үнээр борлуулах одоо боломж бүрдэж байна. Баярлалаа. За үзэгчтэй хөдөө аж ахуйн болон та бүхэнд манаас төхүүлж Сүхбаатар малын арьс ширний талаарх шинэ мэдээлэл өглөө. Мэдээллийн цааш үргэлжлүүлье. Тэгэхээр Монгол цэргийн нэгдсэн холбоо батлан хамгаалах яам хамтран төрийн цэргийн болоод хууль сахиулах байгууллагын үе үеийн албан хаагчид тэдний гэр бүлд хүндэтгэл үзүүлсэн байна. Энэ хүндэтгэлийн үйл ажиллагаанд Монгол цэргийн нэгдсэн холбооны тэргүүн Монгол улсын ерөнхий сайд Хүрд оролцсон байна. 3 үеэрээ төрийн цэргийн байгууллагад ажилласан гэр бүлүүдээс шилдэг 9 эмэгтэйг шалгаруулж ерөнхий сайд шагнал гардуулжээ. За Монгол улсын төрийн цэргийн болоод хууль сахиулах байгууллагуудад ажиллагчдын 20 орчим хувийг эмэгтэйчүүд эзэлдэг юм байна. Хүүхдийн хамгааллын тусламжийн утсанд он гарснаар 1400 гаруй дуудлага ирсэн байна. Үүнээс 970 орчим нь өндөр эрсдэлтэй дуудлага байсан гэдгийг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас мэдээлж байна. Ирсэн бүх дуудлагыг тэмдэглэн авч мэдээллийн сан бүрдүүлэн ажиллаж байгааг тэд мөн давхар хэлж байсан юм. Хүүхэд хүчирхийллээ охирогч болж байгаа олон жишээг бид мэднэ. Харин хэргийн талаар хэтэрхий дэлгэрэнгүй мэдээлсний улмаас хохирогч сэтгэл санааны гүн дарамтанд орж байдал уламд орсон жишээгч бий. Тиймээс томчууд бидний гол үүрэг нь хэрэг гарсны дараа ус урьдчилан сэргийлэх нь чухлаа. Энэ сэдвээр өнөөдөр нийслэлийн хүүхдийн эрхийг хамгаалах байгууллагууд хилцүүлэг өрнүүллээ. Утсанд ирсэн хүүхдийн хүчирхийлэлтэй холбоотой буюу энэ хүүхдийн дуудлага мэдээлэл өссөн хандлагатай байгаа. Өссөн хандлага нь бас одоо хүчирхийл ихтэйд байгаадаа биш, иргэд олон нийтийн маань ойлголт хандлага нэмэгдсэн, хууль эрх зүйн одоо энэ олон хуулиудын хэрэгжилттэй холбоотойгоор сайн мэдээлэлдэг болсон. Бас энэ илрүүлтийн тоогоос өндөр гараад байгаа. За хүүхд хамгаалалт агцгарч байна. Жишээ нь 2017 онд хүүхдийн хөгжил хамгааллын үйлчилгээнд 84 сая төгрөг төсөлж байсан бол 2018 онд 100 сая, 2019 онд 2.9 тэрбум төгрөгийг төсөвлөжээ. Мөн 2011 онд хараа хяналтгүй өөрийн гэсэн орон байргүй 150 гаруй хүүхэд байсан бол ийм хүүхдийн тоо одоо 2 дахин буурсан. Үүнээс гадна нийслэлийн бүх дүүрэг хороонд хүүхдийн эрхийг хамгаалах төлөөлөгчид ажиллаж байна. Цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэхэд хүртэл одоо ахлах насны өсвөр насны хүүхдүүдийн эрхийг хангах одоо ийм ажил болдго юм байна. Тухайлх юм бол одоо хичээлийнхээ бос цагаар цэцэрлэгтээ явдггүй дүүгээ асрах ийм одоо ажилтаа хүүхдүүд маань хичээл номоос хоцордог, дугуйлан секцэд хамрагч чаддаггүй байх ийм зөвлөд гардаг юм байна. Чингэлтэй дүүрэг дээр хийгдэж байгаа нийт хөрөнгө оруулалтын ажлын одоо дийлэнх нь бол
боловсролын байгууллага юу одоо яг энэ хүүхдүүдийн эрхийг хангах хамгаалалттай холбоотой бас ийм одоо хөрөнгө оруулалтын ажлууд нэлээд хийгдсэн байна. Хүүхд гэмт хэрэг огрогч болж байгаа нь нийгэм бүхэлдээ өвжилсний нэг илэрхийлэл юм. Хэдийгээр төр засгийн зүгээс асуудалд анхаарч байгаач хамгаалалтаас гадуур хүүхдүүд үлдсээр байна. Тиймээс энэ асуудлыг хууль нэмж батлаад эсвэл төсөн мөнгөөр шийдэх нь өрөөсгөлөө. Хүүхдийн эрхийг хамгаалахын тулд гэр бүлтэй, эцэг эхтэй илүү ойртож ажиллах нь чухал болоод байна. Баянзүрх дүүргийн тусгай сургууль цэцэрлэгийн 2000 гаруй хүүхэд ирээдүйрөө хамтдаа ураатай хүүхдийн баярт оролцлоо. Нийслэлийн засаг даргын тамгын газараас хүүхдүүдэд зориулсан баярын билээ гардуулж урлагийн тоглолтыг зохион байгууллаа. Ирээдүйрөө хамтдаа хүүхдийн баярт улсын хурлын гишүүн оюун хорол оролцож тусгай сургуулиудад шаардлагатай техник тоног төхөөрөмжийг хүлээлгэн өгсөн байна. Улсын хэмжээнд 105 мянган орчим хөгжлийн бэрхшээлтэй иргэн байгаа. За энэ дотор 11 мянган орчим одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд байдаг. Тэгээ энэ бол өнөөдөр бас одоо үнэхээр хүндрэлтэй бэрхшээлтэй олон асуудал байдаг. Монгол Улсын их хурл дээр бид хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хуулийн эзэн орчныг боловсронгуй болгох хэрэгжилтэнд мониторинг хийх ийм шаардлагууд бол байгаа. Тэгээд манай Улсын их хурлын гишүүн Гамбалдар ахлуулсан ажлын хэсэг ажиллаж за мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн талаар гарсан хууль тогтоомж түүний хэрэгжилт за ямар асуудлын шийдвэрлэх шаардлагатай хуулийн эрхцэн орчныг боловсронгуй болгох чиглэлээр бол ажлын хэсэг гарган ажиллаж байгаа. Тэгэхээр өдөрлөг за үндэсний цэцэрлэг дүрэлэнд өнөөдөр болсон юм аа. Дараагийн мэдээлэл хүргэе. Цагийн ламын сүм үзийгээс бүтээлч хүүхдүүд 2019 өдөрлөгийг 5 дахь жилдээ зохион байгууллаа. Хүүхдийн урлагийн боловсролыг дээшлүүлэх, бүтээлч сэтгэлгээ хөгжүүлэх зорилготой юм. Өдөрлөгт 140 гаруй хүүхэд оролцсон байна. Өдөрлөгийн гол зорилго нь хүүхдүүдэд үндэсний өв шашин соёлыг таниулахад чиглэгддэг. Тиймээс музей үзсний дараа гар зураг баримлын ширвар бүтээл хийж өрсөлдлөө. Мөн шинээр сурсан ойлгож авсан зүйлээ аав ээж багш нартаа зурж үзүүлсэн юм аа. Би тэр шүү дээ хөшөөн дээр гарч байгаа тэр зургийг ингээд зурж байгаа. Тэр дотор нь амар олон юм мангасууд байсан. Тэгээ тэр мангасуудыг би ингээд зурж байгаа хгүй. За мужи үзээд ямар сэтгэл төрөө юу ойлгож авав? Нүгэл хийвлэн шүү дээ. Тэр нүгэл хийвэл толгойг тасчиж хиллийг ингээд соглож авд юм лээ. Хиллийг соглонгуудаа газар хилэн дээр нь газар тавьсан байлээ. Дуруулаад. Зураг нь тэгээ энэ дээр тэгээ ямар нүгэл хийсэн тэр нүглийг ингэж шийдэх нь мэтгэн зураг мураг тавьсан лээ. Ахын дэгүүд ямар зурж байна? Би болохоор тэндээс 4 хөшөөн 4 твийг хамгаалдаг хөшөөний нэг цагаан бурхныг зурж байна да. Цагийн ламын сүм музей хүүхдүүдэд чиглэсэн хэд хэдэн тусгай хөтөлбөртэй. Тухайлбал явуулын музей, сургуулиуд дээр очиж өв соёлоо үзмрүүдэд таниулах, тусгай хэрэгцээд сургуулийн сурагчид зориулсан үйлчлэгийг үзүүлдэг юм аа. Одоо зураач болно гэсэн мөрөөдөлтөй хүүхдүүд ч гэсэн одоо жил бүр ирж оролцдог бас хүүхдүүд байдгийн. Хуучнаар бол хүүхдээ хорих гэдэг байсан шүү дээ. Тэр байгууллагын одоо хүүхдүүдэд очиж Цагийн ламын сүм музейн одоо явуулын үзэсгэлэн буюу хайцгандах музей одоо төслөө танилцуулаад тэр хүүхдүүдэд бас гарын бэлгээ өгсөн байгаа. Цагийн ламын сүм музей нийт 5 сүмтэй. Монголын түүх соёлын хосгүй болсон 6000 гаруй идүүлгийн зүйлс хадгалагдаж байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн уран бүтээлчдийн хүүхдүүдийн дунд уламжлал болгон зохион байгуулдаг миний аавын ээжийн ажлын газар гар зургийн уралдааны шилдэгүүд тодорлоо. Хүүхэд насны дурсамжийн хамгийн тодхон хэсгийн нэг нь аав ээжийн ажлын газарт зочлох байдаг. 7 дахь жилдээ уламжлал болгон зохион байгуулж байгаа миний аавын ээжийн ажлын газар гар зургийн уралдаанд ирсэн бүтээлбэрт яг л ийм нандин сайхан бүхэн шингэсэн байлаа. Аавыгаа зурсан. Тэгээ MNB гэдэг түгээг нь зурсан. Тэгээд нэг зураг зурсан. Компьютер зурсан, микрофон зурсан, антенныг нь зурсан. Тэгээ хоолой зураад, проектор зураад, камер зурсан. Аав маань мэдээ уншиж байгаад би дуртай. Би нөгөө аавтайгаа хамт байх дуртай. Би бас Хүрд ирэх дуртай. Би аавыгаа үзэх дуртай. Ажлын газрын хүмүүсийг зурсан. Тэгээд энэ зураглаач нь тэгээд энэ нэвтрүүлэгч тэгээд энэ дуу оруулагч. Аавыгаа нөгөө техникч. Манай аав нөгөө цахилгааны техник. Би тэгээд студийн гэрэл янзж байгаа зурсан.
Аав ээжтэйгээ хамт өнгөрүүлэх цаг хангалттай байдаггүйч тэднэр үргэлж бахархаж мэрэгжлийг нь даган дуурайх дуртай байдгаа уралдаанд оролцсон хүүхдүүд хэлж байсан юм а. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг өгтөж Монголын цахилгаан холбоо компанийн холбоочин багшууд өдөрлөгийг жил бүр зохион байгуулдаг. Энэ жил хүүхэлдэйн театрын Бүлтэйхээ, Дэлдэйхээ хоёр жүжигийг хүүхдүүдэд үзүүлсэн байна. Монголын цахилгаан холбоо компани ажилчдын 360 гаруй хүүхэд өнөөдөр хүүхэлдэйн театрт баяраа тэмдэглэлээ. Жүжигээр дамжуулан хүүхдийн хүмүүжил төлөвшөлд зөв үлгэрлэл үзүүлэх зорилгоор жил бүр өдөрлөг зохион байгуулдаг уламжлалтай. Хүүхдүүдийн шилдэг сурлага, спорт, урлагийн араа шилдэг амжилт үзүүлсэн хүүхдүүдэд урамшуулна. Мөн хүүхэлдэйн театрын Бүлтэйхээ, Дэлдэйхээ хоёр гэдэг жүжигээр бэлэг барьж байгаа юм аа. Энэ болохоор манай компанийн хувьд болохоор залуу гэр бүлээ бас дэмжиж эцэг эхчүүд өөр хүүхдийн харилцааг жоохон дотн болгох үүднээс өнөөдөр ингээд их хөрсийн байрыг тусгайл ингээд жил болгоно ингэж тэмдэглэдэг. Тусгайл нь өнөөдөр бас хийж байгаад маш их баяртай байна. Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн хүүхдийн зохиолч Нацаг Доржийн Бүлтэйхээ, Дэлдэйхээ хоёр хүүхдийн жүжиг нь бардам шунхай сэтгэлтэй байх нь ямар хор уршигтай болох. Ахмадын үгийг сонсож зөв сэтгэлтэй байвал хэрхэн сайн сайхан зүйлд хүрч болохыг туулан хоёр бүжингээр төлөөлүүлэн өгүүлдэг байна. Нийслэлийн засаг даргын захирамжаар олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр Улаанбаатар хотын төв хэсгийн автозам хөтөлбөрийг зарим газар төр хязгаарлахаар болсон байна. Тодорхойлох юм бол Сүхбаатарын талбайд болох Монгол хүүхдүүд нэгдсэн өдөрлөгтэй холбогдуулан Цэцэг төвийн уул зур, боловсролын их сургууль, Цагийн уул зур, Амрын гудамж, Туушингийн баруун уул зур, Олимпийн гудамж, Гадаад эргийн яамны уул зурын автозамын хөтөлбөрийг өглөөний 7 цагаас оройн 18 цаг хүртэл төр хязгаарлахаар шийдвэрлсэн байна. За тэгэхээр 2018 онд манай улсад зохион байгуулсан олон улсын GS Trophy 2018 мотоциклийн уралдаанд холбооны бүгд найрамдах Герман улсыг төлөөлөж оролцсон баг тамирчид Монгол улсын элчин сайдын яамыг зорин ирж Монголын уудам сайхан тал нутаг, нутгийн ард түмний илэгсэг зочломтгой чанар, тамирчдын сэтгэлд үлдсэн төдийгүй Монголын төрийн далбааны өнгөөр буудсан мотоциклоч одоо ч гэсэн хөлөглөж Монгол улсын талаар мэдээлэл хийж явдаг нь сонирхол татсан үйл явдал байлаа. 2 жилдээ нэг удаа болдог. За тус уралдаанд 2018 онд 21 улсын 18 баг тамирчин оролцож 8 хоногийн туршид Монголын хангай, говь, тал хэрийн нутгаар аялсан юм байна. За багийн анхлагч Валентин Мюллер тэмцээний 2 дахь өдөр осолд орж хүнд гэмтэл авсан ч Улаанбаатар хотод дэмжлүүлэн шинээр танилцсан Монгол найз нарынхаа дэмжлэгтэйгээр хурдан хөл дээрээ боссон төдийгүй одоо мотоциклийн уралдаанд оролцоод явж байгаадаа маш их баяртай байгааг хэлсэн байгаа юм а. За тиймээс нийт Монгол найз ардаа талархлаа илэрхийлсэн байна. Монгол оронд 20 дугаар зууны эхэнд болсон дайн тололдоонуудаас хамгийн өргөн судлагдсан халах голын дайн юм. Гэхдээ энэ дайнтай холбоотой зарим эргэлзээтэй зүйл одоо хэрн иргэдийн дунд яригддаг. За жишээ нь сүүлийн үед энэ дайн нь зөвлөлт холбоот улс Япон улсын хооронд өрнсөн гих үзэл санаа их гарах болсныг цэргийн төвөгчид хэлж байна. Дайн зөрчилдөөн болохоос өмнө манай улс шинээр тусгаар тогтнолоо зарлаж олон улс түүнийгээ хүлээн зөвшөөрөлт үйл явц эд өрнөж байлаа. Энэ өнцгөөс олон талын тайлбар гардаг. Гэхдээ алах голын дайнд монголчууд ялсан мөн хоцсон юм а. Дайны ялалтын мэдээ дэлхийн улс оронд хүрэхдээ манай улсын тусгаар тогтнолын баталгаажуулах чимээтэй хамт хүрч байсан. Гэхдээ энэ ялалт тиймч амар олдоогүй гэдгийг цэргийн дүүгчид хэлж байна. Ялангуяа Монгол ардын хувьсгал цэргийн 22 дугаар морьтороо бол энэ манай уулын байлдаанд бол голлон оролцож исэн. Түрэгдэн ухрахтаа одоо 3 их бууга байрлаж исэн газар орхисон. Үүнээс болж энэ 22 дугаар удирдлагыг бас их орноос урвсан хэрэгээр баривчилж, хорооны дарга бадарч, штабын дарга нарыг бол хуулийн дээд хэмжээгээр шийтгсэн. Энийг би юу гэж хэлж яах вэ гэхээр алах голын дайн бол одоо цэргийн урлагийн талаас бол маш хүнд том ширүүн байлдаан болсон. Түүний зэрэгцээгээр дайны хажуугаар дажин гихчээр энэ улс төрийн хилмигдүүлч гэсэн одоо энэ дайны бороод дээр өрнжээс юм шүү гэдгийг би бас онцолж хэлмээр. Ихэнх үедээ бүгд найрамдах Монгол ард улсын удирдлагууд доромт хэллийн маргааныг хилцээрээр шийдэж болно гэж үзэж байлаа. Учир нь Японы дэмжлэгтэйгээр Манжгаа улс байгуулагдаж манай улстай шууд хил залгасан. Тухайд Өвөр Монголын зарим төлөөлөгчид Манжгаа улсын тусгаар тогтнолыг дэмжиж байлаа. Энэ байдал тийм ч удаан үргэлжлээгүй. Нөхцөл байдал хүндэрч зэр зэвсгэр шийдэхээс өөр аргагүй төрсэн байдаг. Дайн эхлэх үед манай улсад зөвлөлт холбоот улсын 25,000 орчим цэрэг байсан гэсэн тоо мэдээлэл байгаа юм а. Халах голын хувьд бол сүүлийн үед гарсан шинэлэг түүх судлалын номууд гэвэл эр болдын зарлаагүй дайн. За өнөөдрийн энэ Мягмансүрэн докторийн хийж байгаа
Налт голын дайн байлдаанд бас цэргийн урлагийн талаас, цэргийн оролцооны талаас хийж байгаа энэ судалгааны ажлууд бол их чухал юм. Түүхэнд хэрвээ гэдэг үг хизээж байхгүй. Харин болж өнгөрсөн асуудлыг гажуудалгүйгээр судалж мэдэх нь чухал юм а. Ингэснээр бодит үннийг олж мэднэ гэдгийг цэргийн төвчид онцолж байлаа. Монгол улсын Баатар самдан жамдсын лавг дөржин мэндэлсний 100 жилийн тохиож байна. Тэрээр эх орныхон тусгаар тогтнол дархан гэлийг хамгаалах үйлсэд зүтгэж байгаад 1948 онд болсон мэрэгэн уулын байлдаанд ам өргөдөжээ. Алба хааж байх хугацаанд Япон, Гоминдан, Манжикогийн цэргийнхний элдв үдэн хадгалга, зэвсэгт хадлагыг цаг тухайд нь няцааж, тагнуул туршуулуудыг илрүүлэн баривчилж байсан эх оронч Баатар юм а. За түүний 100 насны ойд зориулан Ховд аймгийн хилчид болоод үр хүүхдүүд нь дурсгалын хөшөө осгосон байна. Энэ одоо цаг тухайн үед улс их орныхоо төлөө, залуу хойч үе биднийхээ төлөө халуун ам бүлээн тусаа урсхан одоо баатарлагаар эсэргүү дайснуудад улдж байгаад ам өргөдсөн. За энэ одоо түүхэн алдар гавьяаг бол одоо залуу үеийн бид бүхэн өргөлж, санаанд дурсаж, багархаж ингэж явдаг. Тухайлбал өнөөдөр Ховд аймгийн Алтаа сумын Бодончийн хөх толгой хэмээх энэ түүх сайхан газар Баатар өвөг дээдстэй зориулсан нэгэн сайхан сүрлэг хөшөөг босгож байна. Үзэгчдээ цагийн урд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээлэлээр үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Өнөөдөр студид манай орчуулагч редактор Ариун Чимэг мэдээлэл өгөхөд бэлэн болсон байна. Орой өдргөө. Орой өдргөө. Тэгэхээр Баасан гарагийн цагийн урдд ямар мэдээллийг өгөхөөр бэлтгэж байна? Хятадын даргын эх 7 хоногт Оросын холбооны улсад хийх айлчилтай холбоотой мэдээллийг эхлээд үзүүлье. За МЮОНРТ Хятад улсын дарга Ши Жинпин Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путиний урилгаар эх 7 хоногт Оросын холбооны улсад төрийн айлчлал хийхээр төлөвлөж байна. За Ши Жинпиний анхны төрийн айлчлал эх 7 хоногийн лав гарагт Москвад эхлэж, тэрээр пүрэв Баасан гаригуудад Оросын холбооны улсын Санкт Петербург хотноо болох олон улсын эдийн засгийн форумд оролцсон. За энэ айлчлалаар Орос Хятад хоёр Америк нэгдсэн улсын эдийн засгийн шахалт нэмэгдэж байгаатай холбогдуулаад стратегийн түншлэлээ улам бэхжүүлэх төлөвлөгөөтэй байна гэж ажиглагчид дүгнэж байна. МЮОНРТ Хятад улс Америк нэгдсэн улстай худалдааны маргаантай, Оросын холбооны улс Америк нэгдсэн улстай мөн л эдийн засгийн хориг арга хэмжээ, улс төр дипломатын тал дээр ойлголцохгүй байгаа учраас хоёр тал бодлого хамтын ажиллагаагаа улам ойртуулах арга замуудыг эрэлхийлж байгааг хэвлэлүүд онцолж байна. Оросын холбооны улсын ерөнхийлөгч өнгөрсөн 4-р сарын сүүлээр МЮОНРТ Хятад улсад айлчилж Ши Жинпиний гол бодлого бүс ба замыг дэмжинэ гэдгээ илэрхийлсэн юм а. Ши Жинпин даргын Оросын холбооны улсад хийх анхны төрийн айлчлалын хүрээнд хоёр тал эдийн засаг худалдаа, эрчим хүч, хөрөнгө оруулалт зэрэг салбарт хамтран ажиллах 30 гаруй гэрээ хэлцээр байгуулахаар төлөвлөж байна. Мөн олон улсын аюулгүй байдал, дэлхийн стратегийн доктортой байдал зэрэгт хоёр талын байр суурийг тусгасан тунхаглал гарна. Энэ ажил хоёр орны харилцааг шин түвшинд гаргахад чухал хувь нэмэр болох юм а. Оросын холбооны улс болон Хятад улс нь 2014 оны Украины хямралаас хойш олон салбарт хамтын ажиллагаагаа үргэлжлүүлэн хөгжүүлж байгаа. За өрөндийнхэн Кримийн хойгийг өөртөө нэгтгэж авсны хариуд Оросын холбооны улсад эдийн засгийн хориг тавьснаас хойш Орос Азийн бүс нутаг ялангуяа Хятад улстай худалдаа эдийн засаг улс төрийн харилцаагаа ойртуулах бодлогыг барьж байна. Өнгөрсөн оны байдлаар хоёр орны худалдааны эргэлт 24.5%-аар өсөж 108 тэрбум Америк долларт хүрсэн байна. Одоогоор Оросын холбооны улс нь Хятадын эрчим хүчний гол нийлүүлэгч орн болж байгаа. За мөн өнөөдөр Хятад улс Америктай худалдааны маргаан дамжирч технологийн хориг саадтай тулгарсантай холбогдуулаад Оросын холбооны улстай технологийн салбарт хамтын ажиллагаагаа цаашид эрчимжүүлэх нь гэж ажиглагчид харж байна. Учир нь Хятадын Huawei компани Оросын холбооны улстай цаашид илүү өргөн хүрээнд хамтрах сонирхолтой байгаа гэдгээ илэрхийлжээ. За Путин Ши Жинпин нар 6-р сарын сүүлээр Япон улсад болох их хорийн бүлгийн дээд хэмжээний уулзалтын хүрээнд дахин уулзах төлөвтэй байна. Япон Оросын холбооны улсын гадаад харилцаа батлан хамгаалахын сайд нар хоёр дээр нэмэх нь хоёр уулзалт Токио хотноо болж өнөөдөр өндөрлөж байна. За хоёр тал Япон Оросын дээд хэмжээний уулзалтыг 6-р сарын 29-нд их хорийн бүлгийн дээд хэмжээний уулзалтын хүрээнд зохион байгуулахаар тохирлоо. Мөн энэ уулзалтын өмнө одоо энхийн гэрээний хилэлцээг урагшлуулах, эдийн засгийн хамтын ажиллагааны асуудлаар дахин үр дүнтэй яриа хэлэлцээ хийхээр тохирлоо. Хоёр дээр нэмэх нь хоёр уулзалтаар дэлхийн 2-р дайныг албан ёсоор дуусгах энхийн гэрээнд гар үсэг зурх үйл явцыг хэрхэн цаашид урагшлуулах тал дээр энэ удаад ч мөн байр суурьны зөрүү хэвээр үлдсэнийг талууд онцолж байна. За Оросын тал Японы гол арал Хоккайдо болон Оросын алс орнуудын Сахалины арал хооронд визгүй зорчихыг хэллийг тавих саналаа сая дахин гаргасан байна. Гэхдээ Оросын эзэмшилд байдаг Курилийн арлуудад эдийн засгийн хамтын үйл ажиллагаа явуулах төлөвлөгөөг
гаргахаар тохиролцлоо. Өмнө нь эдгээр асуудлыг Москвад хэлэлцдэг байсан бол энэ удаагийн 4 дахь уулзалтыг анх удаага Токио хотноо зохион байгууллаа. За өмнө нь 5 дугаар сарын 10-нд Москвад болсон уулзалтаар хөдөө аж ахуй, ногоон хүлэмжний аж ахуй, аялал жуулчлал, салхины эрчим хүч болоод хог хаягдал дахин боловсруулах зэрэг одоо асуудлуудыг хэлэлцсэн. Үүнийг ахиулахаар тохиролцоонд хүрсэн байгаа. За гадаад харилцааны сайд нар энэ удаагийн уулзалт нь эх сарын сүүлээр Осака хотноо болох эх хорийн бүлгийн дээд уулзалтын хүрээнд Япон, Оросын дээд хэмжээний уулзалтын бэлтгэлийг хангах зорилготой болсон гэж ажиглагчид харж байна. Бүгд найрамдах Энэтхэг улсын ерөнхий сайд Нарендра Моди өчигдөр тангаргаа өргөж 2 дахь бүрэн эрхээ эхлүүллээ. Ерөнхий сайд Моди эх 5 жилд Энэтхэгийн 1.3 тэрбум хүний аж байдлыг сайжруулах эдийн засгийн өөрчлөлт шинжилтийн бодлого баримтлана гэдгээ амлаж байна. Шиндээлийн хотноо болсон ерөнхий сайдын тангараг өргөх ёслолд харилцаагаа өргөжүүлсэн түнш улс орнууд, тухайлбал Бангладеш, Шри-Ланка зэрэг олон орны төр засгийн тэргүүнаар алдарт цуутнууд гээд 8000 гаруй зочин төлөөлөгч оролцжээ. Өнгөрсөн 7 хоногт зарласан сонгуулийн албан ёсны дүнгээр эрх баригч Бахаратия Жаната нам парламентын доод танхимын 545 суудлын 354 суудлыг авч үнэмлэхүй ялалт байгуулсан юм а. Нарендра Модигийн өмнө дотоод бодлогын хувьд бол эдийн засгийн өсөлтийг нэмэгдүүлэх, 6.2% байгаа ажилгүйдлийг бууруулах, хөдөө аж ахуйн эрхлэгчдийн аж байдалд сөргөөр нөлөөлж байгаа хөдөө аж ахуйн гаралтай бараа бүтээгдэхүүний үнийг өсгөх гэх мэт одоо томоохон сорилтууд хүлээж байна. За нэг үгээр бол дэлхийн эдийн засгийн гол хөдөлгөгч хүчнүүдийн нэг болсон Энэтхэг улс дотоодын эдийн засгаа сайжруулахын тулд хөдөөгийн бүс нутагт орлого нэмэгдүүлэх ажлын байрыг бий болгох гэсэн нэн чухал асуудлууд тулгарч байна. Нөгөө талдаа шашин хоорондын хувааглалыг бууруулж үндэсний ив нэгдлийг хангах нь бас чухал зорилтуудын нэг болж байна. Гадаад бодлогын хувьд бол хөрш хятад улсын улс төр эдийн засаг цэрэг батлан хамгаалахын өсөлт тэлэлтийн эсрэг тэнцвэрийг барих бодлого явуулах зайлшгүй шаардлага тулгарч байгааг олон улсын ажиглагчид харж байна. Сауди Арабийн хаан Ираны асуудлаар ариун Мекка хотноо яаралтай хуралдаан зохион байгууллаа. За энэ уулзалтанд Арабын булангийн улс орнуудын эрх баригчдыг урьж Ираны бүс нутаг дахь түрэмгий өдөн хатгасан бодлогыг зогсоохын төлөө шийдвэртэй арга хэмжээ авахыг уриалж байна. Учир нь эдгээр орнууд энэ сарын эхээр Арабын буланд Саудын Араб болон Арабын нэгдсэн Эмиртийн газрын тус тээвэрлэгч болон хоолой талцсан хэрэгт Ираныг буруутгаж үзэж байгаа юм а. За үүнд бас бүс нутгийн улс орнууд нь мөн одоо санаа зовниж буйгаа илэрхийлж Кувейт, Бахрайн, Арабын нэгдсэн Эмирт, Аман, Катарын эрх баригчид Мекка хотноо дээд уулзалтанд оролцож байна. Олон улсын аюулгүй инх тайван байдалд заналт хийлж байгаа Ираны айш авирт хариуцлага тооцохыг олон улсын хамтын нийгэмлэг уриалж байна. Ираны бусад улс орнуудын дотоод хэрэгт хөндлөнгөөс оролцох мөн олон улсын усан замд аюул учруулах эрсдлийг бүх талаар зогсоох шаардлагатай байна. Харин Арабын улс орнуудын дээд хэмжээний уулзалтанд Саудын Араб үндэслэлгүй баталгаа нотлохоогүйгээр улс орныг нь буруутгалаа гэж Ираны ерөнхийлөгч хариу байр суурь илэрхийлж байна. Мөн улс орнуудын ямар нэгэн ашиг сонирхолд халдаагүй. Энэ бол одоо цэвэр гүтгэлгийн чанартай улс төрийн асуудлаа гэж Тегеран Арабын улс орнуудын буруутгасан байдалд албан ёсны нэвтрүүлгийг өгч байна. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татсан гол үйл явдлын мэдээллүүдээс танилцууллаа. Үзэгчдээ та бүхэнд олон улсад болж байгаа үйл явдлын мэдээллийг манай орчуулагч редактор Ариун Чимэг өгсөн бол яг одоо спорт сонирхогчид манд илгэсэндээ ойртон суугаарай. Спортын мэдээллийг спортын сэтгүүлч Ууган Баяр хүргэд бэлэн болсон байна. 20 дөргий. За 20 дөргий. За өнөөдөр ямар спортын мэдээлэлээр бидэнд мэдээлэл өгөх гэж байна. За өнөөдөр Хойд Америкийн үндэсний сагсан бүгийн холбооны аваргын төлөөх цувралын эхний Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансрын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Олон улсад томоохон бүтээн байгуул чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн аймаг та бүгд төлөх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэж байгаа юм а.
банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойм байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нэрийнхээ газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа суваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны шинжлэх ухааны доктор профессор Лавсүрэнгийн алтан цэцэг шагнаглаа. Түүний шинжлэх ухаан болон спортын олимпизмын төрөлд оруулсан үнэтэй номерыг нь үнэлэн инхүү ингэрийг зоолсон байна. Энэ шагналыг Монголын үндэсний олимпийн хорооны тэргүүнд илэрхийлэгч Баттүшиг Үүсдэх сүүлийн гишүүн Амар санаанаар үндэсний биеийн тамирын дээд сургуулийн иргэдийн хуваараар гардуулж оюутан төгсөгчд хамт олон нь баяр хүргэсэн юм а. Олимпийн хорооны дээд шагнал алтан од шагналаар шагналуулсандаа маш их баяртай байна. Ингээд оюутан сурагчдынхаа дэргэд энэхүү шагналыг авч одоо олимпийн боловсрол, олимпизмын хөдөлгөөн, олимпийн хөдөлгөөнийг сурталчилахад хувь нэмэр оруулсанд одоо энэхүү шагналыг өгсөнд өнөөдөр маш их баяртай байна. Монгол Улсын гавьяат багш спортын мастер, шинжлэх ухааны доктор профессор Гонгорын Лавсүрэнгийн охин аавынхаа залгамж халааг үргэлжлүүлэн өөрийн хүч хөдөлмөрөө үнэлүүлэн шагнуулсан юм а. Алтан одооданг Монголын үндэсний олимпийн хорооны гүйцэтгэх зөвлөлийн гишүүдийн хурлаар шийдвэрлэн олгодог юм а. Энэхүү од нь олон улсын олимпийн хороонд бүртгэлтэй шагнал юм а. Өдгөө спорт олимпизмын хөдөлгөөнд үнэтэй өв нэмэр оруулсан 79 зүтгэлт нь энэхүү одонг хүртээд байна. Үзэгч та бүхэндээ цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн спортын болонгаа танилцууллаа. Баасан гарагийн спортын мэдээллийг та бүхэнд ууган баяр хүргэлээ. Ингээд одоо та бүхэн цагийн гараа мэдээнд анхаарлаа хандуулна.
Цагийн урд баасан гэрийн дугаар хүргэлээ. Ирж байгаа амралтын өдрүүдэд баяртай сайхан өнгөрүүлээрэй. Баяр тасагчдаа.